2013 онд хүн бүрийн хүсэн хүлээж байсан амтат шарсан тахианы KFC брэнд Монгол улсад үй таалгаа нээж 35 ажилтнтайгаар эхэлж байсан бол өдгөө 16 салбар 820 ажилтантай болон өргөжжээ. KFC брэнд олон улсын стандартад нийцсэн шинэлэг үйлчилгээ, ухаалаг системийг Монголд анхлан амжилттай нэвтрүүлсэн нь шинэ соёлын эхлэл болжээ. Шинэ түүхийг эхлүүлсэн 10 жилийн хугацаанд хийсэн онцлог ажлаас дурдвал Монголын хамгийн анхны 24 цагийн машинаасаа үйлчлүүлэх боломжтой drive-thru үйлчилгээ, хүссэн газартаа хөргүүлэн авах боломжтой хүргэлтийн цогц систем, олон улсын хэмжээнд хамгийн их ашиглагддаг хэрэглэгчдийн алтан цагийг хэмнэх онлайнаар урьдчилан захиалаад очиж авах pick-up үйлчилгээ, хэрэглэгчийг хүссэн сонголтоо өөрийнхөөрөө хийх боломжийг олгодог ухаалаг үйлчилгээ киоск систем, хүн бүрд тэгш боломжийг олгох үүднээс тусгай хэрэгцээт иргэд болон оюутан залуучуудыг цагийн ажил хийх боломжоор хангасан шилдэг ажил олгогч брэнд. Автомашинаас ялгарах хор тутааг бууруулах үүднээс 100% цахилгаан эко машинаар амтат шарсан тахиагаа хүргэж нэг удаагийн соруулаас татгалзаж цаасан халбага хэрэглээндээ нэвтрүүлснээр жилд үүсэх байсан 3.8 сая тонн пластик хаягдлаас сэргийлж байна. Аз жаргалын амтат KFC Монголд 10 жил. Харилцагч хэрэглэгч та нартаа баярлалаа.